За та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Монгол Улсын Засгийн газраас хэрэгжүүлж байгаа 5 иш энэхүү ажиллагааны хүрээнд бид 3-р сарын 27-ны өдөр анх одоо шилэн ажиллагааг эхлүүлсэн. 8-р 7 хоног дээр та бүхэндээ мэдээлэл хийж. Тэр өнгөрсөн хугацаанд нийтийн мэдээллийн ил тод байдлын хуулинд заасан 68 мэдээллийг ил болгох үүргийг мэдээлэл хариуцагч 5,000 байгууллагуудад хуулиар олгосон хэдий ч энэ ажил бас төдийлөн сайн яваагүй. Үүнтэй холбогдуулаад бид 3-р сарын 27-нд шилийн индексийг зарлаад нийтийн мэдээллийн ил тод байдлын хуулинд заасан энэ 68 мэдээлэл дээр үнэлэлт дүгнэлт хийх орон тооны бус зөвлөл байгуулад төрийн захиргааны төв байгууллагууд болон төрийн захиргааны байгууллагууд төрийн өмчит компаниудыг шилийн индексд оруулаад Шилэн говэмэн гэсэн нэгдсэн системд мэдээллүүдийг холбож эхэлсэн. Ингээд 3-р сарын 27-ноос хойш хугацаанд болвол бид мэдээлэл хариуцагч нараас мэдээллийг шахаж шаардаж за энэ шилэн говэмэнтэй мэдээлэл холбоо гэдэг ийм шаардлагуудыг өргүүлж ирсэн хэдий ч төдийлөн бас урагштай байгаагүй. Үүнтэй холбогдуулаад 4-р сарын 17-ны өдөр шилэн индексийг эрчимжүүлэхээр Монгол Улсын Ерөнхий сайдын албан даалгавар гаргасан. Монгол Улсын Ерөнхий сайдын албан даалгавар дотор засгийн газрын нийт 25 тусгай сан байгаа. Энэхүү тусгай сангийн мэдээллүүдийг ил тод болгож, сахим хөгжил харилцан холбооны яамд машин дуншигдах хэлбэрээр илгээгээд иргэд олон нийтэд инфографик хэлбэртэйгээр хайлтын системтэйгээр ил тод нээлттэй болгох үүргийг сахим хөгжил харилцан холбооны яамд даалгасан. Тэгэхээр цахим хөгжил харилцаа холбооны сайдын хуваар шилэн ажиллагааг ахалж байна. Тэгээд бид бол яамн дээр шилэн штаб байгуулсан. Тэр өнгөрсөн хугацаанд энэ газар зохион байгуулалттай холбоотой нийт мэдээллүүд нийслэлийн 20 жилийн газар олголтыг бид шилэн хэмжээнд нэгтгэсэн. Тусгай зөвшөөрлийн 15,000 тусгай зөвшөөрөл нэгтгэсэн. Тусгай хамгаалалттай газрууд буюу энэ дархан цаастай газруудаар хэн ямар хөлийг идэхэд газар эзэмшиж байгаа гэдэг нь ил тод болсон. Мөн төрийн өмчийн байруудыг ямар хуулийн этгээдүүдэд төрийн өмчийг зөв менежмент хийж байна уугүй юу гэсэн хэсгээр хяналт тавих зорилгоор төрөөсийг нь метр квадраттаагаар нь байршуулсан. За ингээд мөн засгийн газрын тусгай сангуудын мэдээллийг бол ил тод болгосон. Тэгэхээр өнгөрсөн хугацаанд газар зохион байгуулалттай холбоотой асуудлаар иргэд олон нийт сэтгүүлчнэр бол үе үеийн хотын дарга нарын газар олголт дээр бол нилээдгүү асуудлыг дагуулж шүглэл үзээлээ. Дээрээс нь төрийн өмчийн байруудыг яагаад зах зээлийн ханшаас доор түрээслээд байгаа юм бэ гэдэг дээр нь асуудал гаргаж олон нийтэд тавилаа. За сүүлийн үед яригдж байгаа энэ боловсролын зээлийн сан бусад тусгай сангуудтай холбоотой. Өнгөрсөн хугацаанд бид бол хөдөө аж ахуйн санг, жижиг дунд үйлдвэрлэлийн санг олон нийтэд нээс. Энэ сангуудын талаар бол мэдээлэлд анализ, үнэлэлт дүгнэлт хийгээд ил тод болгосон мэдээллийн хүрээнд бол сэтгүүлчнэр, иргэний нийгмийн байгууллагууд иргэд өөрсдөө шүглэл үйлчилж байгаа. Энэ бол манай одоо шилэн штабын ажлыг урагшлуулахад маш одоо тусдаг юм үзүүлж байгаа. Шилэн ажиллагааны гол зорилго бол ил тод нээлттэй байдлыг л хангаж ажиллахад оршиж байгаа. Тэгэхээр Монгол Улсын ерөнхий сайдын өгсөн албан даалгаврын хүрээнд яг одоо бид нэр өнгөрсөн хугацаанд хийсэн ажлууд дээр та бүхэн тайлбарлахад тусгай сангуудыг ил болгоо гэдэг үүргийн хүрээнд жишээ нь одоо бол нийт 25 тусгай сан байна. Эндээс одоо бид өнгөрсөн хугацаанд жижиг дунд үйлдвэрийн хөгжүүлэх санг зээлийн үлдэгдэлтэйгээр нь хин хаана хинд хэрхэн яаж энэ зээлийг олгосон бэ гэдэг мэдээллийг хайлт инфографиктаар байршуулсан байдаг. Гэтэл хамгийн сайн мэдээ бол 4-7 хоног л болж байгаа гэсэн. Жижиг дунд үйлдвэрийн санг олон нийт мэдээлэл. Гэтэл 3 тэрбум 550 сая төгрөгийн иргэн төлөлт хийгдсэн байна. Яг өнөөдрийн байдлаар. Энэ бол сайн тоо. За мөн нийгмийн халамжийн санг бид нар олон нийтэд олгосон. Хэдийн хэмжээний мөнгөөр иргэдийг халамжилсан юм бэ тэр нь одоо бас яг зорилттой бүлэгтээ хүрсэн үү гэдэг дээр таа бүхэн яналтай болцоод за соёл урлагийн дэмжих санг ил болгосон. Улсын автозамын санг бас ил болгосон. Хөдөлмөр эрхлэлтийн дэмжих сан, боловсролын зээлийн сан, нийгмийн даатгалын санг болвол би өнөөдөр таа бүхэнд ил тод болгосноо бас мэдээлж байна. Дээрээс нь хүүхдийн төлөө санг шилэн говэмэн дээр нэгтгсэн гээд өнөөдрийн нэмэлт 3 сантаа нийлээд засгийн газрын 25 сангаас 9 сан өнөөдрийн байдлаар ил тод болж байна. За би бас бодитогоор хэлхэн зүв баг гэж бодож байна.
мэдээлэл дутуу ирүүлсэн байгууллагууд байна. Жишээ нь мэрэгжлийн боловсрол сургалтыг дэмжих сан мэдээлэл нь дутуу байна. Хэлийн чандд байгаа Монгол Улсын иргэдэд туслах сан мөн мэдээлэл дутуу байна. Эрүүл мэндийн яамны эрүүл мэндийг дэмжих сан мэдээлэл дутуу байна. Бид бол зохих шаардлагуудыг хөргүүлээд мэдээлэлээ бүрэн бүтэн байдлыг хангаа хуулийнхаа дагуу гэдэг шаардлагыг хөргүүлж байна. За мэдээлэл огт ирээлүүгээ байгууллагууд байна. Гэмт хэргийн хохирогчд нөхөн төлбөр олгосон архитан цогцолтой тэмцэх урьдчилан сэргийлэх үйл ажиллагаа дэмжих сан гэж хоёр сан байдаг. Энэ хоёр сан мэдээлэл огт ирүүлээгүй. Тийм учраас бид нар холбож мэдээлэл гаргах нөхцөл болцоо байхгүй. За эрүүл мэндийн даатгалын сан мэдээлэл ирүүлээгүй. За сангийн амн дээр байгаа энэ төсвийн тогтворжуулалтын сан, ирээдүйн өв сан гэдээ мэдээлэл байхгүй. Соёлын амн дээр байгаа кино урлагийг дэмжих сан гэсэн мэдээлэлүүд огт ирүүлээгүй байгаа гэдгийг бас хэлэх ёстой. За хоёр дахиад нэг сан үлдэж байгаа. Тэр нь бол нөгөө зэвсэгт хүчний нэг сан байгаа. Дээрээс нь кино урлагийг дэмжих сан байгаа. Кино урлагийг дэмжих сан бол дөнгөж үйл ажиллагаа нь явуулж эхэлж байгаа юм бил. За одоо дараагийн 7 хоногт бол бид нэр энэ мэдээллийг бүрэн ирүүлж одоо өчтөр гэхэд дууссан. Байгаль орчин уур амьсгалын сан. За манай яам дээр байгаа бүх нийтийн үйлчлэгээний үүргийн сан. Боловсролын яам дээр байгаа шинжилгээний технологийн сан гэсэн 3 сангийн мэдээлэл дууссан. Тэгэхээр бол бид энэ 7 хоногт багтаагаад энэ 3 санг нэмчнэ гэсэн үг. Тэгэхээр засгийн газрын 25 сангаас нийт 9 сан мэдээлэл нь шилэн говэмэн дээр нэгтгэлээ гэж. За олон нийтийн анхаарлын төвд байгаа боловсролын зээлийн сантай холбогдуулаад бас хідэн зүйл хийлье. Ерөнхий сайдын албан даалгаврт маш тодорхой заас. 2008 оноос хойших тус тусгай сангуудын зарцуулалтуудыг олон нийтэд ил тод болгоо гэдэг үүргийг тусгай сангийн захирлуудад болоод төсвийн ерхийлэн захирагч нарт даалгасан. А ингээд боловсролын зээлийн сангийн мэдээлэл шилэн ажиллагаа эхлэхээс өмнө боловсролын яам өөрсдийнхөө веб хуудасаараа сайт мэдээлэл хийгээд олон нийтэд ил болгосон. Гэтэл боловсролын зээлийн сантай холбогдуулаад энэ 8 оноос хаш энэ зээлийн сангийн бүрэн бүтэн мэдээллүүдийг бид нэр одоо яг бодит утгаар нь нэр устгаар нь овг нэртэйгээр нь он дараалтаагаар нь харах болцоо төдийлөн байхгүй. Ингээр иргэн болгон өөрөө боловсролын зээлийн сангийн мэдээллийг нь авах юм болцоогоор шилэн говэмээр хангаж байгаа. Жишээ нь одоо таа бүхэн харж байна. Одоо суралцсан чиглэл санхүүжилтийн төрөл гэдэг. Одоо санхүүжилтийн төрөл гэдээ орохоор ингээд зээлүүд тэтгэлгүй иргэн төлөлтийн төлөв гэж орохоор гэрээ хэрэгжиж байгаа. Гэрээний үүргээ биелүүлж байгаа. Гэрээний үүргээ биелүүлсэн сургалтын төлбөрөө төлсөн. Гэрээний үүргээ биелүүлсэн үүргээ биелүүлээгүй зээл төлж байгаа. Зээл төлсөн гэд ингээ ангиллуудыг энэ тавиад тэр суралцагчийн нэр хайлтан дээр нь овг нэрийг нь бичгээд энд өөр шууд гарч ирж байгаа. Жишээ нь энэ дээр бол ингээ иргэн төлөлтийн төлөв гэхээр мэдээлэл хариуцсан нараас биднэрт илгээсэн мэдээллээр бол жишээ нь үүргээ биелүүлж байна. Үүргээ биелүүлж сургалтын төлбөрөө төлсөн. Үүргээ биелүүлсэн гэд энэ агуулгууд нь бол яг зээлээ төлсөнгөөсөө ялгаатай нөгөө олон нийтийн анхаарлын төвд байгаа нөгөө төлөөгөө байгаа бол уул журмынхан дагуу зээл тэгсэн гэдэг асуудлуудыг жишээ нь үүргээ биелүүлсэн гэж томьёолоод байгаа. А зүгээр яг мөнгөн дүнгээр нь буцаага төлснэг нь бол зээлээ төлсөн гэж ингэж үзэж байгаа. Тэгэхээр сэтгүүлчнэр за олон нийт өөрсдөө энэ мэдээлэл дээр шүгэл хүлээж байгаа. Ингээ хууль хяналтын байгууллага ажил хийх болцоогоор нь бас одоо бид хангаж байгаа. Тэгэхээр энэ шилэн ажиллагааны үр дүн гарч байна. Өнөөдрийн хувьд бол иргэн болгон өөрсдөө шилэн говэмэн рүү ороод хин гэдэг ямар хүн хідэн он ямар сайдын үед зээл аваад төлөөг юм бэ төлсөн бэ одоо ямар одоо шатандаа явж байгаа юм бэ гэдгийг нь шууд дэлгэрэнгүйгээр харах бололцоо. Дээрэс нь бакалавр, магистр, доктор, аль улс гэдэг ингээд бүгд ил тод болж. Тэр ийм инфографик хэлбэртэйгээр энэ боловсролын зээлийн сангийн мэдээллүүдийг ингэж ил болгож. Тэр ерөнхий сайдын энэ хэрэгжүүлж байгаа 5 иш ажиллагаа бол үр дүнгээ өгж олон нийтийн дэмжлэгтэйгээр бид нар цаашдаа энэ зээлийн санч бай, энэ тусгай сангуудийгч бай зүв ашигтай зарцуулахад яг одоо энэ зориулт нь зорилтод бүлэгдэх хүрэхэд зориулагдах ёстой. Тийм учраас цаашдаа энэ тусгай сангуудыг менежментийн хувьд хэрхэн зохион байгуулах вэ гэдэг асуулыг ярих цаг болжээ. Төрийн үйл ажиллагаа иргэдийнхээ хяналтанд одоо бүрэн очиж байна. Тэгэхээр нийгмийн хандлага бол бас өөрчлөгдөж байна. Өнгөрсөн хугацаанд бол хаалттай хаалганы цаана, хөшигний цаана олон үйл явдал өрндөг байсныг
өнөөдрийн засгийн газрын үед олон нийтэд ил болгож байгаа нь бол бас хандлагын том өөрчлөлт юм аа. Тийм учраас Монгол Улсын ерөнхий сайдын дэвшүүлж байгаа энэ авилгалтаа тэмцэх бодлогыг олон нийтийн дэмжлэгтэйгээр бид хамтдаа давж гарч чадах юм болоо цаашдаа энэ тусгай сангуудын үр ашигч гисэн зөв зарцуулагдана гэдгийг бас хэлэх ёстой гэж бодож байна. За ингээ өнөөдөр та бүхэнд би хөдөлмөр эрхлэлтийн сан болоод нийгмийн даатгалын сангийн мэдээллийг бас ил болгож байгаа бас хэлмээр байна. За нийгмийн даатгалын сангийн хувьд нийгмийн даатгалын сангийн мөнгийг 2010-аас 2020 онд аль банкнд хизээ хідэн хувийн хүүтэй ямар нөхцлөөр байршуулж байсан та танилцах болцоог одоо энэ дээр шууд олгож байгаа гэсэн. Шууд компаниудаар нь хайлт хийн. Жишээ нь нийгмийн даатгалын сан бол дотроо дараах сангуудаас бүрддэг. Ажилгүйдлийн даатгалын сан, төвлөрсөн орлогын сан, тэтгэврийн даатгалын сан, тэтгэмж, үйлдвэрлэлийн осол мэргэжлийн шалтгаас өвчний даатгалын сан, эрүүл мэндийн даатгалын сан гэдэг зориултууд нь. За ингээд энэ хөрөнгө мөнгө хаашаа орсон юм бэ? Ямар хадгаламжийн банкнд байрсан юм бэ? Аль харилцах тансанд байрсан юм бэ? Ингээд одоо нийгмийн даатгалын хөрөнгө ямар байгаа юм бэ гэдгийг бол эндээс харах болцоод нийгмийн даатгалын сангийн сүүлийн 14 жилийн орлого зарлагын түүх одоо энд нэгсэндээ бүрэн байрч чинь гэсэн үг. Жишээ нь зардлын 63% өндөр насны одоо жишээ нь тэтгэврт зориулсан 18-аас 2020 оны нийгмийн даатгалын орлого зарлагыг засаг захиргааны нэгжээр нь ангилж одоо жишээ нь одоо бас харах болцоо бол одоо эндээс харагдаж байна. Одоо аймагуудаар нь гэсэн үг. Жишээ нь одоо Хөвсгөл аймаг 459.3 тэрбум зарцуулагдсан. Сэлэнгэ аймаг 445 тэрбум, Доронд 318 тэрбум, Сүхбаатар аймагт 207.7 тэрбум гээд. Ингээ аймаг аймагуудаар нь ороод үзэхэд компаниуд нэр устгаа гарч ирж байна. Тэгэхээр өнгөрсөн хугацаанд бол бид нэр мэдээллийн ил тод байдлыг шалгуурыг хангаагүй мэдээллүүдийг явуулдаг ус. Нэгэнтээ мэдээллийг ил болгох нэрийдлийн дор зүгээр хинч хараад ойлгомжгүй нэг юм Excel файл шийдчихдэг. Тэгээ мэдээлэл ил болгоц гэж яриад байсан. Одоо бол бид энийг машин дуншигдах байдлаар гаргаж ирж байна. Цаашаа бол энэ шилэн ажиллагааны үр дүү юу руу чиглэх ёстой юм бэ гэхэд энэ мэдээллүүдийг машин дуншигдах байдлаар нь дата хэлбэрээр зохих журмынхан дагуу хувийн хвшлүүд инновацийн компаниуд төрийн байгууллагуудад олгож эхлэх юм бол нөгөө хувийн хвшилч гэсэн датаг боловсруулад бизнесээ одоо ашиг орлогыг нэмэгдүүлэхэд хэрэглэх нь шийдвэр гаргагч нар үүртэл одоо датан дээр анализ хийгээд шийдвэр гаргах ийм нөхцөл болцог бол одоо бүрдүүлж байгаа гэсэн үг. За одоо ингээд та бүхэн харж байна. Орлого зарлага бүх ажлуудыг эндээс одоо ингээд харж болцоо одоо компани компанаар нь ороод оноон нь ингээд харах болцоо бүрдүүлж байна гэсэн үг. За хөдөлмөр эрхлэлтийг дэмжих сан гэдэг сан байна. 2012-оос 2022 он буюу сүүлийн 10 жил давхурдсан тоогоор 1.8 сая иргэнд 628 тэрбум 497 сая 200 мянган төгрөгийн зарлагыг энэ сан гаргасан. Олон жил бас хил ам одоо таталж байгаа сан шүү дээ. Үүнээс 122 тэрбум 269 сая 277 мянган 100 төгрөгийг дэмжлэг хэлбэрээр зарцуулсны 58.2 тэрбум төгрөг иргэн төлөвдөө гэсэн. Нийт төлөвдөөгөө үлдсэн дүн. Тэгээ та бүхэн одоо ингээд төлөвдөөгөө дүн нь байгаад байхад дараа жилийн төсөвдөр дахиад төсөв нэмэгдүүлээд дахиад зээл олголт хийгдээд байдаг. Тэгэхээр одоо ингээд 58 тэрбум төгрөгөө энэ сан авч чадаагүй гэсэн. Хугацаа хэтэрсэн гэхэд 18 тэрбум хугацаа хэтэрсэн зээл үлдэгдэл энд харагдчихэ. Ингээд хамрагдсан хүний тоон иргэн тус бүрээр. Одоо энэ дээр бол жишээ нь одоо янз бүрийн нөлөөлөл байсан уу? За одоо улс төр нөлөө бүхий этгээдүүд нөлөөлж тэр хөдөлмөр эрхлэлтийн сангийн одоо мөнгийг өөрийн сонгогдсон тойрогтой зарцуулдаг гэл ингээд олон нийтэд бас шүүмжил байдаг шүү дээ. Тэр яг энэ нь үнэн үү юу гэдэг дээр хяналт тавьцод. Яаж хяналт тавих вэ гэхээр аймагуудаар нь зарцуултууд нь байж байгаа. Энэ чинь бол улсын төсөвт суугаад батлагдж байгаа тоо шүү дээ. Жишээ нь Сонгэн айлын дүүрэг, Хинти аймаг, Доронт аймаг, Говь Сүмбэр аймаг, Сүхбаатар аймаг гэхэд хөдөлмөр эрхлэлтийн сангийн мөнгө тус аймагуудад зарцуулагдсан байдал. Дээр нь одоо ингээ ороод үзэхээр эрэг дээр нь одоо ингээ харах болцоо. Одоо дотор нь жишээ баг ангаа дүүрэхээр хууль шүүхийн шатанд байгаа хід байна. Нас орсон хүн хід байна. Сургагүй алга болсон хід байна. Тассан шийдэх арга хэмжээ авах гэсэн хөдөлмөрийн чадвар 100% алдсан гэдэг. Ингээд ангиллаар нь ингээ гарч ирж байгаа гэсэн.
Тэгэхээр хөдөлмөр эрхлэлтийн сангаас бид нэр 58 тэрбум төгрөгийг одоо хүртэл иргэн төлүүлж чадаагүй л. Тэгэл дараа жилийн улсын төсөв хэлэлцдэг дахиад нэмэгддэг. Тэгэхээр би эндээс нэг дүгнэлтэнд хүрээд байгаа нь юу юм бэ гэхээр ер нь бол бид нэр зээлийн мэдээллийн сантайгаа энэ сангуудын мэдээллийг холбож чаддаг өнөөдөр хүрсэн. Засгийн газрын тусгай сангуудыг зээлийн мэдээллийн сантаа холбоогүйгээсээ болоод хөдөлмөр эрхлэлтийн санд зээлийн мэдээллийн сантаа нь холбогдоогүй учраас тэр санд зээлтэй хүн дахиад банкнаас зээл авдаг ийм л өсөл болцоо бүрдүүлчихэд байна шүү. Хэрвээ зээлийн сангийн мэдээлэлтэй нь энэ уягдаад холбогдчих юм бол тэр боловсруулалтын зээлийн санд өртөө буюу зээлийг төлөөгүй хүн дахиад банкнаас зээл авах болцоо байхгүй л багс. Гэтэл энэ засгийн газрын тусгай сангуудын дийлэнх нь зээлийнхаа мэдээллийн сантай холбогдов. Тэгэхээр өнөөдөр бол засгийн газрын тусгай сангуудын 9-ыг нь олон нийтэд ил болголоо. За үүний дараа цахим хөгжил харилцаа холбооны яамнаас бид Монгол банкнд сангийн яамнд болвол энэ мэдээллийн сангуудыг зээлийн мэдээллийн сантайгаа энэ тусгай сангуудыг зээлийн мэдээллийн сантай холбох ажлыг зохион байгуулах дээр хамтарч ажиллая гэж хүсэж байна. Хоёрт Шилэн говермент дээр өнгөрсөн хугацаанд 1550 мянган хандалт ирсэн. 130 гаруй мянган мөр өгөгдөл нээлттэй болсон. Энэ бол том мэдээлэл. Энэ мэдээллүүдийг 6 дугаар сарын 1-нд ерөнхий сайдын албан даалгавар дууссаны дараа буюу бид тусгай сангуудыг нээх одоо үүргээ биелүүлж дууссаны дараа авилгалтаа тэмцэх газар Шилэн говерны мэдээллийг машин унших байдлаар шилжүүлье гэж одоо үзэж байна. Ингэснээр хууль хяналтын байгууллагууд ажиллах их нөхцөл болцоо бүрдүүлээч. Энэ бол бас хүний одоо тухайн байгууллагын ажлыг бол илүү хөнгөвчлөнө гэдгийг бас хэлсэн. Аймагуд бол нийслэлүүд, агентлаг яамдуудаар индексийг зарлаа явж. Жишээ нь яамдуудын хувьд сангийн яам, эдийн засгийн яам, зам тээврийн яам, хууль зүйн яам гэдэг ингээд их их яамдууд бол мэдээлэл хариуцагчдын хувьд бол мэдээллүүдийг үнэн зөвөр илгээж байгаа. За агентлагуудын хувьд бол хангалтгүй агентлагууд байгаа хэдий ч бас хангалттай одоо агентлагууд татварын газраас авахуулаад илгээсэн байгаа. За одоо жишээ нь хамгийн одоо хангалтгүй байгаа гэх юм бол те одоо энэ хууль хүчний байгууллагууд ойн газар жишээ нь хөгжлийн бэрхшээлтэй үнийн хөгжлийн газар стандарт хэмжилсэн газар гэдэг 50% ч хүрээгүй мэдээлэл огт илгээхгүй байгаа байгууллагууд байна. За аймагуудын хувьд бол бас хойрог хандж байгаа. Жишээ нь Орхон аймгийн хувьд бол Ховд аймгийн хувьд Хинтийн аймгийн хувьд 90-с дээш хувьтай байгаа хийчих мөн л одоо ингээд одоо Сэлэнг, Дорногов, Говьсүмбэр, Хөвсгөл, энэ Сүхбаатар, Дорнод гэдэг энэ аймагуд бол 50-с дээш хувьт. Дүүргүүд бол энэ ажилд маш хайхамжгүй хандж байгаа. Дүүргүүдээс одоо хар Баханга, Сүхбаатар, Налаах, Бусад Сонгон Айрхан гэдэг энэ дүүргүүд бол 50-с дээш хувьт. Тэгэхээр ерөөсөө юу юм бэхээр дүүргүүд өөрөө мэдээлэл хариуцгч дүүргүүдийн үе үеийн засаг дарга нарын газар олголтын мэдээллүүдийг бид ил бол үүрэгтэй. Өнгөрсөн 7 хоногт бид нэр 20 жилийн хугацаанд нийслэлийн үе үеийн дарга нарын газар олголтын мэдээлсэн ил болгосон. Тэгвэл ирэх 7 хоногт бол бид нар дүүргийн засаг дарга нараас болоод нийслэлийн засаг даргаас үе үеийн дүүргийн дарга нарын газар олголтын мэдээллийг шаардчих. Ингэснээрээ үе үеийн дарга нар хэдийн хэмжээний хаана ямар газар олгосон бэ гэдэг ил болгох ажлуудыг одоо хийж хэрэгжүүлнэ. Тэгэхээр бид бол цаашдаа дүүргүүд чинь ч гэсэн тэр газар олголтын мэдээллүүдээ, тендерийн мэдээллүүдээ, үнэлгээний комиссийн дүгнэлтүүдээ, одоо тэр орон нутгийн өмчит компаниудын тузын гишүүдийн цалин хөлс бүх мэдээллүүдийг ил бол үүрэгтэй шүү дээ. Гэтэл дүүргүүд өөр юм хайхмжгүй хандж. Аймагуд бас зарим нь одоо хайхмжгүй хандж. Тэгэхээр Шилэн ил тод нийгмийг бүтээн байгуулах нь халтай хаалганы цаа нуугдад үсэ авилгал хэл ахуулыг тасдан зогсоогод нийгмийн хандлагыг өөрчлөхөд бол хамгийн их нэмэрт. Өнгөрсөн 30 жилийн алдаа оноо бид нар засаж цаашдаа шилэн төр шин 30 жилийг эхлүүлэхэд та бүхний одоо дэмжлэг оролцоо бол хамгийн их чухал учраас засгийн газраас баримтлж байгаа энэ авилгалтаа тэмцэх бодлого 5 ийш ажиллагааг үр дүнд хүргэх нь бидний хамтын ажил. 5 ийш ажиллагааны үнд цэсүүр энэ шилэн ажиллагаа ил тод болсноор олон нийтэд мэдээлэл ил тод нээлттэй болсноор үүн дээр иргэд олон нийт судалгаатай баримттай нотлогоотой шүглүүлэх цаашлаад энэ шүглүүлээснийх нь үндсэн дээр хууль хяналтын байгууллагууд ч гэсэн мэдээлэл анализ хийгээд ажиллах хэрэг нөхцөл бололцоог одоо бүрдүүлээд холбогдох албан тушаалтууд хариуцлага тооцох асуудлыг яригдах. 6 дугаар сарын 1-нд ерөнхий сайдын албан даалгавар дуусаад
яг хэрэгжилтийг нь засгийн газар танилцуул. Ингээд засгийн газар танилцуулсны дараа бол ерөнхий сайдын зүгээс энэ албан даалгаврын хэрэгжилтэн дээр үнэлэлт өгнөлт өгөөд шаардлагатай мэдээллүүдийг одоо машин дуушгах байдлаар нь хууль хяналтын байгууллагад түргүүлээ гэдэг үүргийг өгсөн. А ингээд мэдээллээ эрүүлээгүй авилгалтаа тэмцэх бодлогыг дэмжихгүй байгаа одоо мэдээллээ эрүүлэхгүй байна гэдэг чинь авилгалтаа тэмцэх бодлогыг дэмжихгүй эсүүлдэл мөн энэ хүрээнд нь тэр одоо албан тушаалтнуудад хариуцлах тооцох асуудлуудыг ярина. А мөн цаашдаа одоо эх оны төсвийг хилцгэж чигсэн бид нар засгийн газрын тусгай сангуудын менежментийг өөрчлөх ажлыг бол өндөр түвшин зохион байгуулах шаардлага зүү ёсоор тулгуурч байгаа. Одоо жишээ нь ингээ ил болоод хэлэхээр ирээд одоо цаашдаа жишээ нь дараа жил гэхэд бол энэ олон тусгай сангууд олон нийтийн нүдэн дээр хяналтан дээр байгаад ихлэхээр энд одоо тэр улс төрд нөлөө бүхий этгээдүүд хуруу хумсаа дүрдэг нөлөөлдөг энэ байдал бол бүрэн таслан зогс болцоод. Тэгэхээр бид нэг л зүйл дээр хамтдаа одоо нэгдэх ёстой. Энэ юу юм бэ гэхээр шилэн ил тод нээлттэй төрийн мэдээлэл шилэн говэмэн дээр байршлаа. Засгийн газар энэ мэдээллүүдийг иргэдээсээ нуухгүйгээр иргэдийнхээ хяналтанд авчирж байна. Тэгэхээр сургаар асуудал хандахгүй байя. Зүгээр нэг постэр тэтгдэг биш. Зүгээр нэг хэвлэл мэдээллийн байгууллагууд маань өөрсдөө тэр мэдээллийг хайж илрүүлэхээсээ гадна давхар энэ шилэн говэмэнээс мэдээллийг хурдан шуурхаа анализ хийгээд олж авах нөхцөл болцоог нь хамтдаа бүрдүүлье. Энэ хүрээнд ажиллаж чадах юм бол цаашдаа бид нэр бодит мэдээлэл дээр анализ хийдэг ийм одоо ур чадвартай болж чадвал манай нийгэм өөрөө шилэн ил тод нээлттэй нийгэм байна гэдэг ийм л одоо зорилгынхоо төлөө энэ мэдээллүүдийг бас нээж байгаа гэдгийг хэлий. Одоо ингээи 9 сарын эхлэлээ. Одоо 3 сангийн мэдээлэл өчтрийн байдлаар ирж дууссан. Бид энэ 7 өнөختө багтаагаад нэмэлт 3 санг оруулна. Засгийн газрын 25 сангаас бол 2 сан буюу дээр зэвсэг зүчний сан засгийн газрын дээр нөөц сан байна. Бусад энэ бол хуулийн хүрээнд бас нөгөө хязгаарлалтай мэдээлэлд ордог. Бусад сангийн хувьд нээлттэй байх боломжтой учраас бусад сангуудыг бол олон нийтэд ийлдэл нээлттэй одоо байршуулна. Шилэн говэмэнийг бас хэрэглэж энэ мэдээлэлд үнэлт өгөлт хийж байгаа хүмүүст одоо бас талархаж байна. За баярлалаа. За. За эхлээд нийгмийн даатгалын сан дээр оруулчих. За нийгмийн даатгалын сангийн мөнгө өргө. За капитал банктай банкны эрх хүлээ авснаас хойш 104.2 тэрбум төгрөг итгэмжлснээс 35 тэрбум төгрөг авлаг барагдаж 5 сарын 19-ний байдлаар 69.1 тэрбум үлдэгдэлт байна. Капитал банкд байрсан мөнгө. За одоо ингээд дэлгэрэнгүй харж байна. За одоо жишээ нь хардаа банкудаараа ингээд байж байгаа. Аль банкд байрсан бэ гэдэг. Одоо бүх банкуд нь байж шүү дээ. Орлогууд нь хэрхэн нэмэгдсэн бэ? Ингээд банкуд руу нь одоо жишээ нь хадгаламж гэхэд ингээд хувьчлаа гарч ирж байна. Ингээд банкаараа одоо энэ хайлт дээр нь тавингууд гарч ирнэ гэсэн. За хөдөлмөр их хэл дээр бас харуулж байна. Хөдөлмөр их хэл дээр жишээ нь одоо хаана вэ? Капитал банк гэхэд чөлөөт үйлдэгдэл хийвэр байрж ирсэн. 1.3 тэрбум төгрөг гээд ингэж байна. Одоо Анод банк жишээ 800 сая төгрөг. Ингээ Анод банкд байршуулсан байсан 800 сая төгрөг бол тухайн үед энэ банк
үйл ажиллагаа зогссон учраас ингээд эргэдүүлж чадаагүй. Ингээд одоо хүртэл ингэ явж байна гэсэн. Жишээ нь одоо энэ үйлдвэр хөдөө аж ахуй яам одоо хардаа сурагчдын дүрм тувцсыг үндэсний үйлдвэрлэр үйлдвэрлэх төсөлгээд үйлдвэр хөдөө аж ахуй яам энэ тухайн үед 2010 онд шүү дээ 14 тэрбум төгрөг 447 одоо үлдэгдэл нь ийм мөнгө байна. Эхлээд 17 тэрбум төгрөгийг үйлдвэр хөдөө аж ахуй яам менежментийн зохион байгуулна гэж хэлээд хөдөлмөр эрхлэлтийн дэмжих сангаас аваад одоо хүртэл төлөгдөв. Одоо сурагчийн дүрм тувцсан энийг 17 тэрбум төгрөг авчаад энэс одоо 10 бараг 15 тэрбум төгрөг одоо хүртэл авлагатай ингээд байж байгаа. Энэ хэдэн оны үйл явдал? 10 оны үйлдвэрүүдэд ажих уу яа. Ингээ хараад үнэл төгөлд өгөх юм бол энэ ч одоо ийм хариуцлахгүй байх гэсэн үг. 15 тэрбум одоо хүртэл авч чадаагүй. Төрийн байгууллагууд хоорондоо шүү дээ. 10 онд үйлдвэрүүдэд ажих нь сурагчийн дүрм тувцсаа хийе гэж хэлжээ. Тэгээ аваад оюутны үйлдвэр шилжүүлээд тэр мөнгө нь хөдөлмөр эрхлэлтийн дэмжих сангаас олгогдоод одоо хүртэл авч байна. Тэгээ яагаад зөэлийн үлдэгдэл байгаад байхад дахиад төсөв тавиад байдгийг гэдэг ийм л асуудал яриад байна. За одоо жишээ нь шилэн төрүүн үний асуултанд дээрс хариулъя. За энэ 3 дугаар сарын 27-ноос хойш бид нар мэдээлэл хариуцгч нараас нэг зүйлийг шаардаж байна. Албан бичгээр болоод мэдээллийн үнэн зөвийг өөрөө хариуц гэдэг утгаараа info@shilin.gov.mn цахим шуудсанд шууданд 99 мэдээлэл хариуцж байгаа бол 300 гаруй багц мэдээллийг авсан. Мэдээлэл хүлээж авлаа гэж. Одоо албан имейлэр болоод задгаа файлаар гэсэн. Дээрээс нь тэр мэдээллүүдийг хүлээлцсэн гэсэн. А тэгэхээр жишээ нь зөвхөн дээр дурдсан 9 тусгай санг бид нар өнгөрсөн хугацаанд ил болгоход мэдээлэл хариуцж байгуулаас албан имейл хаягаар 104 удаагийн нэмэлт материал ирүүлсэн. Үүний 86.5% нь ихэнд ирүүлсэн мэдээлэлд техникийн алдааг залруулах бүрэн гүйцэд бол өөрчлөлттэй холбоод дандаа засварууд гардаг. За, нийт мэдээллийн хуулийн 68 мэдээллийг ил тод болох үнэлгээний журам дээр улирал тутам тухайн мэдээллийг шинжилчихгээ заасан. Тэгэхээр бид нар одоо жишээ нь жижиг дунд үйлдвэрлэлийн сангийн төлөлтийн мэдээллүүдийг олон нийтэд нээлттэй болгосон ч 3 хоногийн дараа ийм ийм зэйл төлөгдлөө гэдэг мэдээллийг тухайн мэдээлэл хариуцагч нар нь одоо нөгөө төлсөн баримттайгаа илгээж байгаа. Тэгэхээр бид нар зөвхөн үйд нь өөрчилж байгаа. Гэхдээ энэ шилэн говэмэн дээр энэ бол тэдэн оны тэдэн сарын мэдээлэлээ гэдгийг одоо ингэ тавьж байгаа гэсэн үг. Тэгэхээр жишээ нь шууд шилэн дээр тавиад эхлэхээр л жижиг дундын сан дээр ихэвчлэн 3-7 оны дотор 3.5 тэрбум төлөгчөж шít. Одоо боловсруулалтын зөвлийн сан гэсэн одоо эхнээсээ төлөлт хийгдэд байна гэдэг чинь. Юу юм бэ гэхээр заавал олон нийтэд ил болгосноор л одоо энэ компани аж ахуй нэг жив зээл хөтөлч ингэж эхэлдэг болчиход байгаа хэрэг. Одоо жишээ нь та бүхэн харж байна. Шууд олгосон зээлийн дүн, шууд олгосон зээлийн авлагын дүн гэдэг ингээд энэ дээр гарч ирээд бид нар бол яг тэр тусгай сан нь өөрөөсөө албан бичээр энэ төлөгдсөн гэ баримтын нийлгэх юм бол цог хөөрчлүүд хийж байгаа. Гэхдээ бид нар бол улирал тутам мэдээлэх л үүрэгтэй. Улирал тутам. А тэрнээс биш энийг одоо ингээд шууд төлөлт нь хийгдэх болгонд тэр дор нь ороод имж байхгүй. Тэгэхээр шилэн говэмэн бол Монгол Улсын Засгийн Газар сэргэжүүлж байгаа шилэн ажиллагааг явуулж байгаа үндс их сурвалж. Тэгэхээр энэ үндс их сурвалжин дээр хэрвээ нотлох баримт болгоод энийг иргэд өөрсдөө ашиглаад олон нийтэд мэдээлэл хүргэх. Тохиолдолд бол хууль хяналтын байгууллагач гэсэн энэ бол албан ёсны их сурвалж юм а гэж үзэх бүрэн бололцоот. Яг тэгвэл энэ бол албан ёсны government эмэн гэсэн ийм хуудсан дээр явж байгаа. А тэрнээс биш бусад одоо веб хуудсууд ч бай, бусад одоо хэвлэл мэдээллийн байгууллагуудаар явж байгаа мэдээллүүд дээр бол бид нар бол энэ бодит мэдээлэл юм ба гэж үнэлэхэд бол тийм зохимжтой биш. Тэгэхээр шилэн говэмэнээс авсан их сурвалж юм а гэдгээ одоо та бүхнийг одоо олон одоо тэр мэдээллийн хэрэгслээр мэдээлэл явуулахдаа бас тавьж байгаа сай гэж үзэж байна. Тэгээд дараа нь бол энэ эргээд бодит их сурвалжаа гэдэг батлагдана. Харин бид нар энийг эргээд нөгөө албан ёсны одоо жишээ нь ингээд имейлэр бид нар авчаад одоо та бүхэн харж байна. Одоо ингээд өнгөрсөн хугацаанд гэхэд 104 удаагийн нэмэлт материалууд энэ хардаа ингээд яг холбогдох мэдээлэл хариуцагч нар нь ингээд бидрэлөө инфогоор ингээд хүсэлтүүдээ илгээгээ. Тэгэхээр эргээд мэдээлэл хариуцагч энэ мэдээллийг явуулсан. Энэ мэдээлэл дотор одоо жишээ нь хөдөө аж ахуй дэмжих сан дээр ийм мэдээлэл илгээж байна. Ингээд гол нь шилэн говэмэн дээр бол мэдээлэл хариуцагч мэдээллийн үнэн зөв одоо бүрэн бүтэн байдлыг өөрөө хариуцна гэдэг үг байна.
Тийм учраас шилэн говоо миний их суруулж болгож ашигласаа гэж ингэж хүсчээ. За дөрөвний тусгай сангуудаа гаргаж байгаа. За одоо ингээд маа нийл болох гэж байгаа. За энэ бол одоо зарим сангууд бол жишээ нь соёл урлагийн дэмжих сан бол зээлийн сан биш. Энэ бол соёл урлагийн дэмжих бодлогоор явуулдаг. Кино урлагийн дэмжих сан ч гэсэн эргэн төлөвлөгддөггүй сан. За зарим нь бол эргэн төлөвлөгддөг ийм одоо бас онцлогтой сангууд байна. Тэгэхээр сан бол өөрийн засгийн газрын тусгай сангийн хуулиараа зохицуулагддаг. А засгийн газрын тусгай сангийн хуулиараа зохицуулагддаг хийж сангууд бол өөрийн дүрм журамтай. Тэгээ энэ хүрээндээ үйл ажиллагаа явуулдаг. Тэгэхээр бид бол цаашдаа энэ засгийн газрын тусгай сангийн хуульд нэмэлт одоо өөрчлөлтүүдийг оруулах зайлшгүй шаардлага үүсэж байгаа. А би бол 25 тусгай сангуудын яг мэдээлэл хариуцагч биш учраас би яг нарийн дүрм журмыг ялхын зохимжгүй. А гэхдээ манай яамны хувьд бол бүх нийтийн үйлчлэгийн үүргийн сан бол манай яам мэдэрэгд байгаа. Жишээ нь энэ бол их онцлогтой сан байл. Жишээ нь энэ бол оператор компаниудын өөрсдийнхэн санхүүжилтээс бүрддэг. Төсөөс мөнгө шаарддаг сан. Тэгэхээр энийг бид нар хяналтанд авчираад хэрхэн одоо тусгай сангийн менежмент хийх вэ гэдэг дээр баг гаргаад бас ажиллаж байгаа. Тэгэхээр би бүх нийтийн үйлчлэгийн үүргийн санг олон нийтэд ил болгохдоо хэрхэн тусгай сангуудын өөрчлөлтүүдийг хийх вэ гэдэг концепцийнхаа бас өөрчлөлтийн санааг бас та бүхэн дуулгана гэж би төлөвлөж байна. А ингээд ер нь бол цаашдаа засгийн газрын тусгай сангуудыг бас бүрэн өгүүлсгэж болохгүй. Тусгай сангууд хөдөлмөр эрхлэлтийн сан байна, нийгмийн даатгалын сан, энэ одоо соёл урлаг, кино урлагийн сан, за одоо энэ хэлийн чандд иргэдэд туслах сан гэдэг эдгээр сангууд ч юм бол зайлшгүй бас шаардлагатай сангууд шүү дээ. Одоо шинжлэх ухааны технологийн сан гэсэн нүдэ олвол иргэдэд ил тод нээлттэй болоод үнэхээр тэр зорилттой бүлэгтээ очиж чадах юм бол тусгай сангуудын зарцуул зүв байж чадах юм бол энэ бол хэрэгтэй. А гол нь иргэдийнхээ хяналтанд өгөх асуудлаар л одоо хамтдаа ажиллах хэрэгтэй байна л гэж. Өнгөрсөн хугацаанд бол энэ тусгай сангуудын чих хин ч одоо олон нийтэд нээлттэйг гаргаж тавьж ирсэнгүй шүү дээ. Зээлийн сан иргэн төлөвлөгдөх ёстой гэсэн юм. Энэ бас очиж асуулт гэдэг. Би дэмжлэг асуулт, итгэлэг асуулт өсөлж авах юм уу гэсэн. Зээл гэж боловсролыг харуулж. Боловсролын зээлийн сан бол эргэн төлөвлөгдөх ёстой сан. А харин 2022 оноос хойш байна. Хэдэн оноос юм? Ерөнхийлөгчийн тэтгэлэг те. Тэтгэлгүүд бол илүү хил тод болсон шүү дээ. Жишээ нь олон нийтэд сонгож шалралтаа зарлаад үнэхээр тэр өндөр оноо авсан хүүхдүүдийг гадагшаа шууд олон нийтийн нүдэн дээр явуулж. Энэ бол тэтгэлэг буюу scholarship. А боловсролын зээлийн сангийн агуулга бол эргэн төлөвлөгдөх шаардлагатай. Тэгвэл тэр чинь тавигдах шаардлага байгаа шүү дээ. 5 жилийн хугацаа нийгмийн даатгалаа төлөөд төрдөө ажиллах, тэгээд эргээд төлөх. Тэгээ одоо жишээ нь энэ процедур чинь өөрөө их нэлийн удаан одоо жишээ нь та бүхэн бод. Боловсролын зээл авлаа гэвэл тэр зээлийн зээл авсан талаарх одоо юу гэдгийг мэдээлэл чинь эцсийн эцэдтэй гадагшаа гүйлгээ хийгдэж байгаа бол Монгол банкнаас гүйлгээ хийгдэж байгаа шүү дээ. Сангийн яамаар хянагдаа. Боловсролын одоо жишээ нь зээлийн сан чинь хүсэлтүүдээ аваад сонгож шалгаруулад боловсролын яамнда илгээгээд яамнд сангийн яам руу хүсэлтийг нь явуулаад сангийн яам нь Монгол банк руу илгээгээд Монгол банк чинь тэр гадаадын сургууль руу тухайн тэр гүйлгээ хийж байгаа шүү дээ. Тэгэхээр эн чинь тийм бас л хяны гэх юм бол энэ маш ойлгомжтой асуудал багхгүй. Тийм учраас энэ олон жилийн үйл ажиллагаа бол олон нийтийн хяналтаас гарах ямар ч бололцоо байхгүй. Тэгэхээр боловсролын зээлийн сан бүгэлдээ эргэн төлөвлөгдөх ийм л одоо нөхцөлтэй сан. Энэ бол 2008-аас хойш буюу ерөнхий сайдын албан даалгавар 8 оноос хойш юм. Жишээ нь одоо ингээд харуул та. Одоо суралцсан чиглэл одоо жишээ нь 2008 одоо 10 он чид байдгийн нэг он тав. Одоо ингээд энэ дээр бол устсан мэдээлэл огт байхгүй. Бүх мэдээлэл ил тод байгаа. Одоо жишээ нь одоо хардаа ингээд 8 10 оны хат.
Одоо тэр суралцагчийн нэр хайлтан дээр нь овгийг нь бичгч тэр овгтой хүмүүс бүгдээрээ гараад оонор. Одоо энэ хараа санхүүжилтийн төрөл дээр нь зээл тэтгэлэг гэж байна. Тэтгэлэг бол нийт 21 оноос хойш байсан баг тий. 22 оноос хойш тэтгэлэг багхгүй. Бусад нь бүгд зээл. Одоо эргэн төлөлтийн төлөв дээр хар. Жишээ нь энэ дэр ингээд зориултууд нь байгаа байхгүй. Энэ дэр зээлээ төлсөн гэдэг агуулгыг юу гэхээр боловсролын зээлийн сангаас асуугаар зээлээ төлсөн гэх юм бол үнэхээр одоо тэр мөнгөн дүнгээр авчраад зээлийг төлснийг ойлгож байгаа юм. Гэрээний үүргээ биелүүлсэн гэх юм бол нөгөө нэг ажиллаад тэгээд холбогдох журмынхан дагуу одоо тэр зээл нь хаагдсан байгаа тохиолдол гэж л ойлголт өгөөд байгаа. Энэ бол мэдээж одоо тэр боловсролын яам өөр мэдээлэл хариуцчих учраас энэ асуудлаа бас тайлбарлах байна. Тавинчүүдийн мэдээлэл хэл болохгүй шинэ ажлын төрөл. Одоо энэ нэсийн газар, ашмантын газар шиг юм уу? Дээрээс нь эрдэмтдүүд шиг юм уу те? Эндээ төлөөмж ажхныг байгууллагуудаас боловсролын чиглэлээр олгосон санхүүжүүд боловсролын мэдээлэлээр юм бий болохгүй. Тэгээ бас тэр асуудал нь одоо болсон дээрээ сангийн мэдээлэл нийт болж байгаа тэр шүүмжлэл хүрч байна. Хана яамаас л тухайн нүүдэ гадагшаа тийм ээ За харилцан холбоо мэдээлэл технологийн салбар бол өнөөдөр мэрэгжилтэнгээр дутагдчихэ. Ялангуяа одоо аж үйлдвэрийн 4-р хувьсгалын үед дата анализ, хиймэл оюун ухаан дээр ажиллах өгөгдлийн шинжээч нар одоо хөгжүүлэгч нар гээд маш олон одоо эрэлттэй мэрэгчлүүд байна. Шин кибер аюулгүй байдал чиглэлийн мэрэгчлэлтэнд дутагдж. Тэгэхээр бид бол цаашдаа ерөөсөө энэ боловсролын зээлийн сангаар энэ эрэлттэй мэрэгчлүүдээр мэрэгчлэлтэн бэлтгэх төр онцгой ус анхаарах зайлшгүй бол одоо шаардлага байна гэж ингэж үзэж байна. За мэдээлэл хариуцгийн зардалар буюу ийм нэг залт байгаа. Нийт мэдээлэл үлдээ. 8-6-20 мэдээлэл хариуцгийн зардалар суралцагчийн эцгийг өөрийн нэр суралцж байгаа улс сургуулийн нэр мэрэгжил мэдээлэл хариуцгаас санхүүжүүлсэн сургалтын зардлын дүн гэрээний хэрэгжилтийг ил болох үүрэг энэ хуулийн дээр байгаа. Энэ хартаа 8-6-20. Тэгээ мэдээлэл хариуцгийг чиний хэлэх үү? Төрийн захиргааны төв байгуулах, төрийн захиргааны байгуулах, төрийн өмчийн болон орон нутгийн өмчийн оролцоотой хуулийн этгээдүүд гэхээр 50,000 гаруй мэдээлэл хариуцгач. Тэгэхээр тэр газрын тосны газар Монгол банк одоо тэр төрийн өмчит компаниудаар буюу тэдний зарлаар гадаадд сурсан суралцагчийн нэрийг ил болгох нь тэдний өөргмөө. Одоо ер нь бол байгууллагууд өөрийнхөө зардал мөнгөөр гадаадд суралцуулсан мэдээллээ надаар шаардуулгүйгээр өөрсдөө ил болгох үүрэгтэй байхгүй. Яг үндэ бол энэ 68 мэдээллийг ил болгох чинь тэдний үүрэг шүүд. Гэтэл шилэн индекс зарлуулаад 7 хоног шахуулаад шаардуулаад ингээд ерөнхий сайдын албан даалгавар гаргаад ингээд ажилчны үр дүнд л ингэж гаргаж байгаа болохоос биш. Энэ мэдээлэл чи хуулиар биелүүлэх юм бол бүгдээрээ л тавих ёстой шүү дээ. Одоо мэдээлэл хариуцч дотор саяны тэр өөрөө чи ярьж байгаа те энэ бол зөвхөн боловсролын зээлээс. Гэтэл төрийн захиргааны байгууллагууд, агентлагууд, төрийн өмчийн компаниуд өөр өөрсдөө тэр тэтгэлгээр зээлээр гадаадд суралцуулдаг шүү дээ. Тим зардлуудтай. Тэгвэл тэр ямар ямар хүн хаана сураад зээлээ төлсөн төлөөгөө байгууллагууд өөрсдөө мэдээлэл үүрэгтэй. Энэ үүргээ тэд бас биелүүлэх ёстой. Би одоо ерөнхий сайдын албан даалгавар өрөөнд 2008-18-аас өнөөдөр хүртэл мэдээллийг ил болох үүрэгтэй. Засгийн газар тусгай сангийн мэдээллийг бусад мэдээллийг ч гэсэн. За би бол боловсролын сайдын мэдээллийг одоо юу гэдэг вэ? Би яг тэр мэдээлэл хариуцч биш учраас ямар мэдээлэл байгаа байхгүй мэдэхгүй байна. Гэхдээ 8-аас оноос хойш ирсэн мэдээлэл бол цахим хөгжлийн яамд ирсэн мэдээлэл бол бүрэн бүтэн байгаа. 8-аас. Дээрээс нь би танарт хэллээ шүү дээ. Зээлийн санж бай, аль ч одоо тусгай сангууд бай. Сонгон шалгаруулад тухайн хүүхдийг энэ гадаадд суралцуулъя гэж сонгон шалгаруулалт нь тэнцлээ бол тэр ирсэн мэдээллийн дагуу яам нь хүлээж авах. Яамнаас нь сангийн яам руу явуулаад
Сангийн яам нь Монгол банкнд өгөөд банк нь гадаа төр гүйлгэж байгаа шүү дээ. Тэгэхээр ийм тохиолдолд бол мэдээлэл устд нь гэсэн ойлголт бол байхгүй гэж үзэж байна. Одоо бодлоо та нар. Эн чинь зөвхөн нэг зүгээр нэг санхүүгийн ажилтан гадаа төр гүйлгэе гэж хэлдэг юм байхгүй. Гадаадын бүх гүйлгээ Монгол банкнаас одоо илгээдэг. Тийм учраас тэр илгээснийхэн дагуу тэр тухайн суралцагч хүүхэд чинь миний төлбөр төлөгцөө гэж очиод тэр сургуультаа сурж байгаа шүү дээ. Тэр сургуулийн төлбөрийг чинь тэр хүүхэд өөрөө гараараа аваад очиод төлбөрийг төлөхгүй бас Монгол банкнаас эрхий нээгээд энд тэтгэлэг тамагцсан хүүхэд юм аа боловсролын яам нь боловсролын зээлийн сан нь хянаж үзээд ингээд зөвшөрсөн юм байна. Үүнийхэн дагуу гадаад гүйлгээ хийж ийна гэд. Тэгэхээр энэ бол төдийлөн тийм устдах нөхцөл болцсон бол байхгүй. А боловсролын яам биднэрт мэдээлэл илгээхтэй биднэрт энэ одоо 8 оноос хойш мэдээлэл бүрэн бүтэн илгээсэн гэдгийг хэлэх ёстой. Та бүхэн ороо шалгаж болно. Ялангуяа одоо нийгмийн анхааралд байгаа одоо янз бүрийн одоо постууд ингээд явж байна шүү дээ. Одоо хэвлэл мэдээллийн байгууллагаар. Тэгэхээр тэр мэдээлэлүүд чинь үн зөв байноу гэдэг дээр энэ хайлт руу ороод нэрээр нь, овгоор нь, онтоо зориулт тань одоо энэ хүн үргээ биелүүлж гинүү төснүү төлөөгүүд дээр нь та бүхэн бас хяналтаа тавиад явах. Энэ дээр бүрэн бололцоо байгаа. Бүр нээлттэйгээр. Тэгэхээр зөвхөн сэтгүүлч нар гэлтгүү иргэд өөрсдөө энэ одоо мэдээлэл төр үнэлт өгөлт хийгээд яваач. Тэгээ та бүхэн нэг зүйлийг ойлгох ёстой нь засгийн газар энэ ил тод шилэн төрийг бий болгох гэж хичээж ажиллаж байна. Үүнийг та бүхэн дэмжиж цаашдаа өнгөрсөн 30 жилийнхаа алдааг засаж ирээдүйн 30 жил болов шилэн ил тод нээлттэй нийгмийн бүтээн байгуулахад орших ийм одоо бас цаг хугацааны мөчлөгдөр бас хамт ирлээ. Тэгээ энэ үйл хэргийг маань бас та бүхнийг дэмжиж засгийн газартаа одоо хамтарч ажиллах хүсэж байна.